Тэгэхээр Монгол анх удаа байгаль хамгааллын итгэлцлийн сан бол байгуулагдсан байгаа. Аа, санхүүгийн бас одоо Монголд нэвтрч байгаа бас нэг одоо шинэлэг юм институт гэж нэг талаас харж болж байна. Зөв сүүлийн байдлаар 72 сая доллар мас хөрөнгө оруулалт бол хийгдсэн байна шүү дээ. Тэгэхээр юуны өмнө та гол хөрөнгө оруулагч танаас байсан. За энэ ажлыг одоо энэ хүү одоо үр дүн болоход бас талуудын хамтын ажиллагаа бол хэрэг байсныг эхлээд хэлэхгүй юу? Нэгдүгээр дэлхийн тахны асуудлыг хөндгөн зүг баг. Хөлмжийн зах зээл талбарын асуудал хөндөгдөж байгаа. Өөрөөр хэлбэл хэрвээ өнөөдрийн ялгаруулж байгаа энэ хөлмжийн хийг бид нар зогсоож чадахгүй бол цаашдаа их дэлхийд төр хөндлөлттэй хязгаарнаас амьдрч чадгаа болох байх гэдэгт талбарын асуудал. Өөрөөр хэлбэл дэлхийд тахинд байгаль дэлхийг аварч хамгаалж авах хөдөлгөөн бол өрн чинь өгсөв. Хоёрдугаар нь Монгол Улсын засгийн газрын бодлого. Монгол Улсын засгийн газрын хувьд бол одоо байгаль хамгааллын ялангуяа байгаль орчны салбарыг бол хамгааллын хэлбэрийг менежментийн систем руу шилжүүлэх төрийн гэдэг энэ хараат байдлаас нь гаргахтай болох асуудалтай хөндөж байгаа. За энэ утгаар бол байгаль хамгааллын итгэцлийн сан буюу байгаль хамгааллын өв сан байгууллагыг бол аль болох бид нар бас байгуулж явж байгаа юм. Нийтдээ 71 сая доллар. За энэ бол одоо 240 орчим тэрбум төгрөг гэсэн үг. Энэ бол байгаль хамгааллын чиглэл дээр бүтэн зарцуулагдах ёстой төсөв. Энэ оны 9-р сараас одоо зарцуулагдахаар төлөвлөгдөж байгаа. За 1-р асуудал бол бичээр асуудал хөндөж байгаа. 2-р асуудал бол нүүдлийн соёл ах уу? Алчууд албад асуудал хөндөгдөж байгаа. 3-р нь бол байгаль хамгааллын асуудал хөндөгдөж байгаа. Тэгэхээр байгаль хамгааллын итгэлцлийн санд төвлөрч байгаа донор орнуудаас орж байгаа энэ мөнгөнүүд бол ер нь энэ байгаль хамгааллын чиглэл дээр нутгийн иргэдийг маш өндөр оролцоотой болгох байгаль хамгааллын ажлыг менежментийн тогтолцоогоор нутгийн иргэдэд түшиглэж явуулах гэдэгтэй холбоотой асуудал гэж харж байгаа. За 3-р нь бол хөлмжийн зах зээл дээр бол бэлчээр болон айн санг бид нар хөлмжийн зах зээл буюу карбон маркеттэй холбож байгаа. Зөвхөн айн санг гэхэд бол манай Монгол улс нийт газар нутгийн 8.2%, 19 сая гадаалбай хойн санд амрагдчих. Тэндээс орж ирэх хөлмжийн зах зээлийн тооцоолыг хийгээд үзэх юм бол 1.4 тэрбум доллар дундж гарч ирж байгаа. Тэгэхээр Монгол Улсын ерөнхийлөгчийн санаасан тэрбум үндэсний үтгэн бол зөвхөн модоор биш карбон зах зээл буюу 1 тэрбум доллар давсан эдийн засгийн хэрэгтэй бий болох талбарын асуудал. Энэ бол дахиад байгаль орчны хөтөлбөрийн хооронд бол байгаль хамгааллын итгэцлийн сантаа бас холбогдож байгаа. Тэгэхээр ерөнхийдөө Монгол Улсын хувьд одоо олон улсын байгаль орчин хилзээрүүдэд ер нь хэрхэн оролцож явахын төлөвлөгөөтэй байгаа бол одоо итгэлцлийн санд орж иж байгаа гадаадын хөрөнгө оруулалт тусламжийг байгаль орчны хамгаалалт илүү одоо татах чиглэлд бас ямар ажлууд төлөвлөлт гэж байна. Яг өнөөдөр Монгол Улсад нэгц үндэсний байгууллагын сүлжилтийн эсрэг конвенцийн талуудын гүйцэтгэх удирдлагууд Монгол Улсад одоо аль болох ажил хийж байна. Өнөөдөр өглөө Монгол Улсын ерөнхийлөгч аль болох одоо суулцлыг хийлээ. За тухайлбал 2026 онд бид нар COP17-ийн талуудын 17-р байгууллагыг Монгол Улсаас зохион байгуулахаар төлөвлөж байна. За энд бол бид нар тодорхой хэмжээнд өнөөдөр бид нар бас нэгэн үндэсний байгууллагатай ярьж байгаа. Бэлчээр бол нүүдлийн мал ачих уу, хөлмжийн энэ зах зээлд Монгол Улс байгаль хамгааллын салбартаа бол маллаа л үзүүлээч гэдэг ийм санаачлал нэгэн үндэсний байгууллагаас тавьж байгаа. Тэгэхээр энэ бол бид нар цааш та хэрэгжүүлээд заашгүй явах ёстой гэж харж байгаа. Энэ бол олон улсаас орж иж байгаа нэг оролцоо тий. А нөгөө талаа бид нар Парисын хэлцээр за 2021 оны дайн дэлхийн метанхи амлалт тухайлбал 2030 оноос хойлоод газрын тос байгалийн хий нүрс болвол тайлбарлах татгалзах 131 орн нэгцэн дайн дэлхийн метанхи амлалтны асуудлууд байна. За мөн одоо уур амьсгалын өөрчлөлтийн конвенцийн талуудын байхурал мөн одоо энэ конвенц Монгол улсаас орсон байгаа. Зэрлэг амьтдын нүүдлийн конвенц гэж бас байна тий. Маш олон конвенц нь Монгол улс нэгд орсон байгаа. Тэгээд олон улсын хувьд бол үргэлж болоо сайн биелүүлж явчихаа. Тэгэхээр энэ байгаль хамгааллын итгэлцлийн сан байгуулах гэдэг одоо 20 орн дунд нэгээр нь бол Монгол улс нэрлэгдээд энэ одоо байгуулагдсан байгаа. Ер нь та үүний ач холбогдлыг илүү том зургаар нь авд үзэх юм бол юу гэж хэлж болохоор бол цаашдаа энэ сан илүү өргөжүүлээд үр ашигтайгаар илүү зарцуулах төлөвлөгөөний хувьд ямар нийтдээ бол 198 сая ам долларынх. За одоо бол 71 сая ам доллар төлөрсөн байгаа. Монгол Улс тодорхой хэмжээнд үүрэг хүлээсэн. Үүрлээсэн үүрэг нь бол байгалийн нөөц ашигласны төлбөрийн тухай хуулиар 100% мөнгөө бүрдүүлчих юм бол Монгол Улсын хүлээж байгаа үүрэг маань болчихо гэсэн үг. Байгаль хамгааллын итгэлцлийн сан буюу байгаль хамгааллын чиглэлийг бол хараат бас хэлбэр дээр менежментийн тогтолцоо руу шилжүүлэхтэй л холбоотой асуудал гэсэн. Ягаад Монгол Улсыг онцлог болсон бэ гэхээр Монгол Улсын засгийн газар явуулж байгаа байгаль хамгааллын энэ менежментийн тогтолцоо доктортой санхүүжилтийн тогтолцоог Монгол Улсын засгийн газар дэмжиж байгаа. Тийм учраас өнгөрсөн бүх олон улсын байгууллагууд болон олон улсын форум, конвенц хурлууд бол Монгол Улс дандаа манлайлалтад оролцож байгаа. За үүний нэг жишээ бол Монгол Улсын ерөнхийлөгч Тэрбум мод үндэсний хөдөлгөөний
хөтөлбөрийн бол хэц үндэсний байгууллагын ерхий асамблеийн дээр зарлаж байгаль орчны хөтөлбөр бол Монгол улсын гол хөтөлбөр юм а гэдэг нь одоо бас олон улсад тухалцсантай холбоотой асуудлаас энэ дээр хөндөгдөнө. Тэгэхээр бид нар эдийн засгийн хувьд жишээлбэл өнөөдөр явж байгаа энэ одоо тогтсон 71 сая ам долларыг цаашдаа хэрхэн одоо тэрбум доллар болох вэ гэдэг талбарын асуудал. Үүнийг хийхэд бол бид нар тухайн тал зах зээл дээрээс орж ирж байгаа ойн сангаас орж ирж байгаа нүрс төрөгчийн шингээлт, бичрээс орж ирж байгаа нүрс төрөгчийн шингээлт, малын цогцтой харьцааг барих хэлбэр дээр явж байгаа нүрс төрөгчийн буюу одоо хөлмжийн ялгарлын буруутал болох асуудал. Ингээд маш олон асуудлыг бид нар холбож үзэж байгаа гэсэн үг. Энэ бол эдийн засгийн хувьд манай байгаль орчны салбар бол Монгол улсын 3 дахь тэрбум доллар тавсан салбар болох ийм бүрэн боломжтой ажил руу менежментийн тогтолцоо маань Монгол улс засгийн газрын өгсөн үр талбарын тав байгуулж шалжуулж тайм хийгээ явж байгаа гэсэн үг. Тэгэхээр эдийн засгийн хувьд малчд орлогоч нь үнд оролцсноор эдийн засгийн малчд орлогоч нь орон нутгийн иргэд маань орлогоч нь байгаль хамгааллын ажил бол зөвхөн байгаль хамгаалагчийн ажил биш болж хувирна. Өөрөөр хэлбэл нутгийн иргэн болгоны оролцоог үнэлгээчлэх систем рүү бид нар албаас орохч гэсэн үг. За, аван сантай холбоотой асуудал дээр сая би танд хэлээ 19 саягаар талбай дээр аван сан манай эзэлж байна. Жишээлх юм бол Хөсгөл аймаг өнөөдөр 4 сая гаран га талбай дээр бол аван сан байрладаг. Одоо саяны 19 гаас 4 сая дангаар Хөсгөл аймаг дээр байддаг. Жишээтэй. За, бэлчээр гэдэг ингээд үсгээр бас томхон хэмжээний бэлчээр бол Хөсгөл аймагт байх жишээтэй байна. Тэгэхээр ингээд тооцоод үсгээр аймаг одоо 1.4 тэрбум ам долларыг нийт Монгол улсынх гэж тооцвол тухайн сум болгоныг бид нар сумд амьдарч байгаа иргэдийг дээрэс нь байгаль хамгааллын менежментийн тогтолцоор шилжүүлэхэд бол сум байгаа болгонд байгаа ойн санг бид нар тусад нь гаргаад тэнд явагдаж байгаа нүүрс төрчин шингээлтийг тухайн сумд нь иргэдрүүн болох энэ системийг менежментийн тогтолцоо гэж бид нар үзэж байгаа гэсэн үг. Тэгэхээр эхний хэлжинд үнэлүү шилжчихэд бидэнд хэрэгтэй байгаа доктортой санхүүжилттэй асуудлыг бол нэг олон улсын донор байгуулалт хамтраа шийдчихэж байгаа. А цаашдаа энэ 71 сая доллар бол өсөд доотлон 3-4 тэрбум долларын эдийн засгийн хэрэгслийг бий болгох ёстой. Энд хамгийн гол оролцогч бол нутгийн иргэн, малчд, тарайлан эрхлэгчд тий байх ёстой гэдэг юм бодлогыг бол барьж байгаа. Тэгэхээр ерөөд Азийн хөгжлийн банкны сүүлийн тайлангаас харахад бол мэдээж таны сэнгэс одоо доктортой санхүүжилттэй асуудал бол маш чухал хэрэгтэй нь одоо Парисын хэлцээр хүрээнд хийсэн зорилтуудаа биелүүлэхэд таны хувьд одоо яг одоогийн байдлаар ингээд олон улс гадаадын байгууллагуудын харилцаа хамтран ажиллаад явахад ямар тодорхой сорилтууд тулгарсан бол эдгээр сорилтуудыг бас хэрхэн одоо давж гарах төлөвлөд байгаа бол Монгол улс гэхээс илүүтэй жишээлбэл нэгдсэн үндэсний байгууллагын STG доктортой хөгжлийн зорилт 2016-2030 ковидын дараа энэ бас л нэлийн одоо явж байгаа доктортой бодлоо алдагдлаа шүү дээ. Ковид гэдэг бол буюу энэ цаг тахал бол дэлхийн нийтэд зөвхөн Монгол улсад биш маш олон орнд маш юм эдрээтэй явж исэн бодлоодыг тасалдах хэмжээний эрсдлийг бий болгосон гэж харж байгаа. Тэр утга агуулгаар нарах юм бол дэлхийн нийтээр байгаль орчны салбар дээр анхаарал тавьж санаа зовж байгаа нь бас энэ. 2023 оны 10 сарын 18-ны өдөр нэгдсэн үндэсний байгууллагын ерхий дарын бичгийн дараа Антони Гутерреш бүс ба зам 3-р форумд бүгд нэгт хатад тусад оролцохдоо хүн төрөлхтөн хүлэмжийн хід ялагдж байна гэдэг ийм мэдээллийг бол хийсэн байдаг. Тэгэхээр цаашдаа улс орнууд бол энэ эдийн засгийн үр өгөөж эргэлтээр дамжуулаад хэрхэн хүлэмжийн хин зах зээл илүү одоо арвжуулах уу? А нүүрс төрөгчийн шингээлтийг бид нар их хийх үү? Хүч төрөгч их үйлдвэрлэх үү? Хүлэмжийг багасгах гэдэгт бол бүх асуудлыг хөндөж байгаа гэсэн үг. Саяхандаа 100-238 тэрбум ам долллараар эргэлтжсэн. Одоо 2 жил гарангийн өмнө хүлэмжийн зах зээл одоо 900 тэрбум ам доллар. Тэгэхээр хүн төрөлхтөн цааштай их дэлхийд орчногт нь бол яалтч байхгүй энэ хүлэмжийн зах зээлийг илүү одоо тусах хэрэгтэй болж байна. Нөгөө талаа энийг зүгээр хийх биш. Эдийн засгийн хөшүүрэг эргэлтээр нь дамжуулж хийх тэр нь өөрө хэм байх вэ гэхээр нутгийн иргэд байх хэрэгтэй гэдэг юм бол агуулгаар орч. Мэдээж нүүдлийн соёл ахуйтай мал аж ахуйтай орн бол Монгол улстэй. Тэгэхээр нөгөө бэлчээр нүүдлийн мал аж ахуй байгаль хамгааллын тогтолцоог байгаль хамгааллын этгээдийн сангаар дамжуулж зөв явуулах талбарын асуудал. Нөгөөдөр бид нэр тэнгис шишгтийн бэлчээр дээр бол жишээлбэл тул цах сүржүүлгийн албаачны нээлтийг бас хийх гэж байна. За, энд бол жишээлбэл байгаль хамгааллын этгээдийн сангийн 71 сая долллараас эхний 1.5 сая доллар бол 2025-2030 оны төлөвлөлтөн дээр гарахаар бэлтгэгдээд одоо санамжчгийг хэрэгээ байгуулахад бэлмэл авчиж байгаа жишээтэй байна. Тэгэхээр ерөөдөө байгаль хамгааллын нэгтгэлцлийн сангийн хөрөнгө оруулалт ажилжуулчлалын салбарт яг хэрхэн одоо нөлөөлнө гэж таны хувьд харж байна? Ер нь салбарын хөгжлийг дэмжихэд
энэ байгаль хамгааллын бодлого хөрөнгө оруулалт хэрхэн уялдаа ажиллах боломжтой гэж байна. Дэлхийн дахинд бол байгаль хамгаалал, байгаль орчин аялал жуулчлал тусдаа. Өөрөөр хэлбэл аялал жуулчлалын салбар нь байгаль орчныхаа салбарт сөрөг нөлөөтэй гэж үздэг. Ийм хоёр тусдаа салбар. За онцгой хэсгээс хавуулаад нөгөө хөлмжийтэй холбоотой асуудлууд өндөр хөндөгддөг. Нөгөө жуулчдын тэр их хөл маш хэмжээний хүчил төрөгч одоо нүрс хүчлийн хин ялгуулалттай холбоотой асуудлууд энэ дээр давхар хөндөгддөгтэй. Тэгэхээр аялал жуулчлалын салбарыг бол бид нар холбож ажиллах шаардлагатай. А ялангуяа бид нар тусгай хамгаалалттай газрын нутгууд дээр аялал жуулчлалыг хөгжүүлэхтэй холбоотой асуудлыг байгуулж аялал жуулчлал юмс хөндөж явж байгаа. Тэгэхээр аялал жуулчлалын салбарт оролцогчнаар тухайлах юм бол тэр бүмүүд үндэсний хөдөлгөөнд хамрагдах, тэр бүмээр толгох модыг тарьж ургуулах тэ энд бол дахиад нүрс төрөгчийн шингэлттэй холбоотой асуудлууд хөндөгдөх ёстой гэсэн үг. Мэдээж нутгийн хэрэгэд жишээлх юм бол аялал жуулчлалын бүс болж хуурснараа тухайн одоо нүрснээсээ магадгүй орж байгаа орлогоносоо илүү өөр төвшөлтөд технологи үйлдвэр цехийг байгуулж одоо дулааны асуудлыг шийдвэрлэх байдаг ч юм уу те. Кивчлэнгээс улбаатаар маш шулуун асуудлууд аяж уучлаар бас шийдвэрлэх боломжтой гэж харж